Цамхаг хүсэлт. Дата тунгаа гэсэн аппликейшнийг татна. Эрс бүртгэлийн төхөөрөмж гэсэн хэсэг дээр дарна. Байгуулгын QR код унших хэсэг байгаа. Байгуулга гэсэн модуль руу ороод байгуулга гэсэн дэд модуль руу орно. Байгуулгын мэдээлэл засах гэсэн хэсгийн дээр QR код хэсэг байгаа. Энэ дээр дараад энийхээ уншуулна. Ингээд цамхаг хүсэлт бэлэн боллоо.